За хуулийн төслийг хилцээд явъя. Яг ерөн зүгээр иргэд өөрсдийнхөө эрх ашгийг хамгаалах эвлэлд нэгдэж зохион байгуулагдаад төрийн бус байгууллагын үүднээс хяналт тавих гэж нэгдэх талаас нь бол бас энэ хуулийг харах үндслэл бол бага юм. Нөгөө талаас нь шин шин үйлчилгээ төр e-commerce гэдэг юм одоо интернет хамтсан худалдааны асуудлыг хянах ёстой юм байна гэд энэ бас үндслэлтэй. Тэгээ энэ талаас нь хараад хуулийн бас зарим зүйлүүдийг анхаарад хэлцэх боломжтой гэж бодож байна. Тэгвэл гишүүдийн хэлээд байгааг бас бодох хэвээр. Ер нь ингээд нэг хяндаг шалгадаг байгууллагуудын тоо бол манай зөндөл байгаа байхгүй юу? Тэгээ тэр хэмжээгээр сайжирч гэнэ үү гэвэл одоо бас хэцүү юм байна шүү дээ. Одоо та нар хара л да. Тэчнээн байшин савтаа гал ингээл одоо оюутлогоотой холбогдсон нөхдөд тэдэн сая доллартай офшорт гэл ингээл ахад тэр ер нь хянагдаж шалгадаж байгаа юм ерөөс сонсогдох байгаа байхгүй да. Тэр энэ дээр чи ихтгэл үнэмшил бас одоо энэ байгууллагснараа сайжирчихна гэх магадлал бас харагдахгүй байгаа юм л. Тэр талаас нь гişүүд бас бодоод байх шиг байна. Жишээ нь би тэр эмчилгээний асуудал ярьлаа шүү дээ. Одоо ингээд гадна дотны нэг байгууллагад байгаа ингээд үе мөчний өвчин гээд одоо эмчилнэ гээл ингээд телевизээр орой танд үзээр бүх суугаар шахуу гарч байгаа. Тэгээ яваад очихаар нөгөө хөгшөнд яах вэ? Нөгөө өвчин намдагч нэг 10 хоног шахаал, нөгөөх нь заа ястаа нэг 10 хоног нойртой байлаа гээл тэгэл гардаг. 3 хоногийн дараа буцаал өгдөг. Нөгөө эмнэлэг дээр яваад очихаар юу гэж хэлж гэнэ үү гэвэл та гам алдсан байна лээ гэж хэлдэг. Тэгэл таг. Тэрийг шалгадаг, тэрийг хяндаг, тэр хэрэглэгчдийн тэр хогсон хүний өмнөөс явдаг. Ийм байгууллагууд байхгүй л байгаа юм л. Энд дэж юу харж байгааг нь мэрэгжлийн хяналт дээр бас асуудал байнаа. Шан харамж байнаа гэсэн үг. Тэд нар ивэн олоод амьдраад байнаа, хуулийн цорхоо гэсэн үг байхгүй юу? Тэгээ мэрэгжлийн хяналтын байгууллагууд ч гэсэн энэ дээр ер нь анхаараарэ. Энэ янз бүрийн энэ эмгэлгүүд, ялангуяа энэ им зарж байгаа асуудал хүний эрүүл мэндтэй холбогдсоноос анхаарах ёстой. Одоо бид нар чи ингээд бүр сүулдэ ийм зар сурталчилж байгаа шүү дээ. Монгол элэгний хорт хавдраа дэлхийд нэг дорж байна. Хотоодны хорт хавдраа хоёрт орж байна. Энийг манай эмнэлэг имчилж байна гэл ингээл. Тэг иймэрхүү зөв бус юмнууд бий болж байгааг бас хянах хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах ийм юмнууд бол би байгааг үгүйсэхгүй байна. А гэхдээ бас нэг одоо шан харамж хардаг ийм нөхцөлд гараад ирчих юм бол энэ бизнесийнд энэ иргэд чи иргэд бас дарамт болно шүү дээ. Тэгээд тэр талаас нь бас энэ хуулийнхаа юмуудыг сайн харж нарийн шүүж гаргасан зүг баха гэж бодож байна.